Одоо бидний нэг зовлон энэ тээврийн асуудал, экспортын асуудал, бомбт тэр гацж байгаа асуудлаа. Энийг шийдэх юм аян дотор хийх юм. Одоо бид нар бол яг нэг үг хэлэхэд бол аргаа барьсан байгаа шүү дээ. Ямар л аргаар хамаагүй гадны дотны ямар ч хөрөнгө оруулалтаар хэрэгжиж болохгүй төслүүд байна. Бүгдийг дэмжиж явуулчих нь гоо. Одоо тэр хөнгүү тээвэр, дүүжин тээвэргээ сая өчигдөр өргөн барьсан нөгөө сэргэлтийн бодлого дээр бас явж ийлээ. Тэр конвейерийн системээр хил дамжуулдаг мэмжүүлдэг гэд энэ юмнуудыг нэг хууль ном ярихгүйгээр өнөө маргаа шүү дээ энэ ковид гэд энэ хүнд цаг үед бид нар гаргаж болж байгаа нэг нэг төрлийн бүтээгдэхүүн шүү дээ нүрс чинь. Энийг одоо ямар боломжоор үүдээ нэг бүх боломжоор нь л бүгдэлтэн тавьж өгөх юм ярих. Энийг би хийнэ гэдэг байдлаар биш. Юу ч Монголд хэрэгтэй гэдэг утгаар гадны төтнийхэнтэй хамтраад хөрөнгө оруулалт хийгээд өөрсдөө чамаагүй хийж байгаа тэр хүмүүсээр нь хийлгээд хийлгээд ингээд цаг хугацаа богино цаг хугацаанд энэ бүх бүтээн байгуулалтын ажлыг хийх. Энэ чиглэлээр одоо энэ тэр тодорхой юмнууд энэ дотроос харагдахгүй байх шиг байна. За бомбын асуудал, тээврийн асуудал дээр одоо өнөөдрийн байдлаар бол гашин сухатын терминал, за бас одоо ганцтай тоонлогоо илгээс шивээ хөрөн дээр бол нарийн сухатын орд терминал, хоёр терминал байрлуулсан байж байгаа. За өнөөдрийн байдлаар бол шин сэргэлтийн бодлогыг очтөр бас хэлсэн. Шин сэргэлтийн бодлого дээр одоо бас яг үүнтэй холбоотой гашин сухат бомб төрөх терминалын асуудал, үүн дотроо бол төмөр замаас төмөр зам руу шилжүүлэн ачих, төмөр замаас авто зам руу шилжүүлэн ачих зэрэг одоо ийм шилжүүлэн ачих байгууламжууд. За мөн одоо хятадын талын нэлээд одоо бас юу хийж байгаа, одоо ачаалбагдл өгж байгаа энэ AGV гэж яриад идэг одоо жолоочгүй ухаалаг одоо тээврийн систем. За мөн одоо бас өмнө танилцуулж ирсэн тэр агарын контейнер, кабель контейнер гэж яриад идэг эдгээр төслүүдийг ер нь боломжтой хэмжээгээр ер нь биднес 2026 он хүртэл бол хятад улс нүүрсний хэрэглээг бол одоо максимум хэрэг өндөр одоо өсгөх боломжтой 26 оноос хойш үе шаттайгаар бууруулна гэсэн учраас бол бид нэрээ үүнийг та уйлдуулж одоо нүүрсийг гаргах, экспортлох бүхэл боломжийг бол хайж эсвэл сэргэлтийн бодлого дотор тусгацсан байж байгаа.